Эрх мөцөгчдөө 25 цаг мэдээллийн хөтөлбөр даваагаргийн орой мэдээ танд хүрэхэд бэлэн боллоо. Улс эх орон болоо дэлхийд дахин анхаарал татсан үйл явдлын мэдээ сурвалжуудыг хүлээн авч үзнэ. Өнөөдрөөс эхлэн аймаг орон нутгийн дах цэцэрлэг сургуулийн хичээл эхэлж байна. Ариутгал халдваргүйжүүлэлтийн өндөр дэглэм дор эхэлж байгаа танхимын сургалтыг зөвхөн хоцрогдол арилгах чиглэлээр хэсэгчлсэн байдлаар явуулахар шийдвэр гаргасан юм. Харин нийслэлийн хэмжээнд сургууль цэцэрлэгийг энэ сарын 10-наас танхимд шилжүүлэхээр төлөвлөд байна. Нэг хичээлийн жил дунджаар Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид 165-аас 180 хоног хичээлж байх ёстой боловч өнгөрсөн жил сурагчид 80 хоног нь цахим тэлийн хичээлд хамрагджээ. Ингэснээр сурагчдын 70-80% нь хичээлийн хоцрогдолд орсон судалгаа гарсан. Зөвхөнөөс гадна цахим тэлийн хэлбэрээр хичээл урах үед 174 мянган хүүхэд гар утас компьютергүй эсвэл интернет сүлжээгүй газар тамдирч байгаа гэсэн судалгаа гарчээ. Тэгвэл өнөөдрөөс эхэлж буй танхимын сургалтыг зөвхөн хоцрогдол арилгах чиглэлээр хөдөө орон нутагт зохион байгуулж байна. Хүүхэд эцэг их асран хамгаалагч нь цахим тэлээ болон аль хэсгийн сургалтын танхимдаа хамрагдахаа сонгохоор өөрсдөө шийдвүүлээ гэдэг чиглэлөсөн. Өнөөдөр эхэлж буй танхимын сургалтанд эцэг эхчүүд хүүхдээ хэрхэн хамруулж ангид үргэлт нь хэр хэмжээнд байгаа талаар хаалцлагдсан аймаг сумын удирдлагуудтай холбогдож тодруулсан юм а. Сургууль сумын сургуулийн хүүхдүүд хичээл дагсан байна. Хүүхдээ цэцэрлэгийн үйл ажиллагаа ингэж эхэлж байна. За бид нар одоо аймгийн мэргэжлийн албаны газраас Монгол аймгийн орцоо гамсаас өгсөн зөвлөмжийн дагуу бол өрчлөсөн ариутгал халдваргүйжүүлэлтийг бол хийсэн байгаа. За яг цэцэрлэгийн насны хүүхдүүдээс бол авдаг шинжилгээ нь одоо цагаан орхоо болон юуны шүүсний шинжилгээ авдаг. Багшлалтаас нь бол одоо коронавирус халдварын одоо зөргөвчлсөн ачлуураар авсан ийм одоо шинжилгээ нь бүр хамруулсан байдаг. Сургуулийн одоо нэг 450 орчим хүүхдүүд бол ерөнхий сургуульд хамрагдаж байна. За юун дээр хүүхдийн цэцэрлэг дээр 100 гаруй хүүхдүүд хамрагдаж байгаа. Өнөөдөр өгсөн одоо байдлын мэдээлэлээр бол сургууль цэцэрлэг ялгаагүй одоо 85 орчим хувийн эрсдэлтэйгээр ингэж сургуулийн үйл ажиллагаанд хамрагдаж байна. Тухайн хугацаанд хүндрэлтэй асуудал бол яг сумын хүүхдүүд маань хөдөө багцоор амраад өвчтөс үлчээгүй байдаг холбогд хөдцгөө байдаг. Энэ одоо орон нутгийн бас хүндрэл бэрхшээлтэй асуудлууд бас юм байсан. Өдөрний төвчд бол ер нь хичээл сургуулийн үйл ажиллагаанд бол хүүхдүүдээр нэг хэнийг нь хамруулна гэсэн ийм одоо аюутай саналтай байна лээ. Харин орон нутгийн ихтэй сургууль коллеж мэрэгжил сургуулийн үйлдвэрлэлийн төвөд хичээлэхгүй харин боловсрол шинжилх ухааны яамнаас нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн хичээлийг 3-р сарын 10-ны өдрөөс эхлүүлэхээр бэлтгэл ажил хангаад байгаа. За энэ үрээнд Улаанбаатар хотод сурагчдын танхимын хичээлд хамруулах бэлтгэл ажил хэвээр явагдаж байгааг нийслэлийн шуурхай ажилтны зөвлөгөөнд өмнө үдрэл танилцуулсан. Улсын хэмжээнд танхимын сургалтыг 2 жилийн хугацаанд алдсан тул ариутгал халдваргүйжүүлэлтийн өндөр дэглэмийн дор энэхүү танхимын хичээлийг зохион байгуулна гэдгийг илэрхийлж байна. Тэл зоож байгаа хилээж байгаа асуудал бол наа чи хүүхдийн боловсролын асуудал байна. Энэ боловсролын тухай хууль За мөн одоо энэ Улаанбаатар хотын хэмжээнд хийж хэрэгжүүлэх төлөвлөсөн ажлууд нийслэлийн одоо энэ сургуулийн ерөнхий боловсролын сургууль боловсролын системийн хөрөнгө оруулалтын ажлууд цэцэрлэг сургуулийн одоо бас хичээллэх асуудлууд гэж их олон асуудлууд байгаа учраас энэ дээр өөрөөр онцгой анхаарч таа бол одоо боловсролын яамтайгаа тулж ажиллах хэрэгтэй. 22-р сарын 23-наас үйл ажиллагаагаа хэвээр явуулж эхэлсэн аж ахуйн нэгжүүдийн тухайд арга зүйн зөвлөгөө өгөх ажлыг эрчимжүүлэх чиглэлийг хотын даргын зүгээс нийслэлийн удирдлагуудад түргүүлсэн. За энэ хүрээнд Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас 6 хилтэс тус бүр нэг дүүргийг хариуцсан худалдаа үйлчилгээний газруудад 2-р сарын 22-ны өдрөөс хяналт тавь ажиллаж худалдааны 2429 хоол үйлдвэрлэл үйлчилгээний 911 ахуй үйлчилгээний 840 авто засвар үйлчилгээний 279 бусад 243 нийт 4702 аж ахуй нэгж байгуулагд төр журм тусгай нөхцөл шаардлагыг хүргүүлж зөвлөн туслах үйлчилгээ үзүүлсэн гэдэг мэдээллийг шуурхай ажилтны зөвлөгөөнд өргөчээ.